Захилэг битсэн шагжиг гэлэн шөл гаргасан орой. Зуны орой эрвээхээ шажигнсан лааны гэрэлд тагштай тараг долоож суусан аав маань маргааш хонь барина гэлээ. 10-аад хоног махны бараа хараагүй бидний арааны шүлс ялгарах шиг л болов. Шинэ шүл ууна гэхээс нойр хүрдэг бай. Гэтэл шөн дунд бороо шиврээд эхлэв. Баларсан юм бэ. Бороонд хоньны мах улцаачхна гээд аав хөдлөхгүй дээ. Нөгөөдөр малын хишиг өдөр. Энэ мө бороог яая даа байц. Бороо шөнжин зүвсэрч хонов. Шинэ хоньны гэдэс бороо хоёр зүүдэнд ээлжилж ороод олигтойч унтсангүй. Баруун хатвчны ханын толгойд өлгсөн тааран ууттай аарцны шар ус тог дуусна. Шар туслын чимээг нүд аниастай тоолох гэж оролдов. Шар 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 гэд өөрийн хэмнэлтэй сонсогдоно. Унтах сэрхийн завсар хөрвөөсөр хэвттэл үүр хаяарч манаасгүй хаяаны завсраар цагаан гэгээ гэтгэв. Хөнжлийнхөө зайгаар өрөөс нүдээ цухилгаад харвал хоймрын авдар дээрх цаг өглөөний 6-аг заахаач. Энэ цаг хаяа зогсчихдаг найдваргүй дээ. Ядж байхад секундын зүүгүй. Урт зүүн айсуу хүн шиг таг болчихно. Дэлгээстэй хаалганы татхоор шөнжин зүсэрсэн борооны туслууд бөнжигнөн. Ээж орой түлшээ бүтээсэн сайн боллоо гэсээр хэн нэгэнтэй ярилцаад аргал хормойлж байх чимээ гадаад болдов. Цаг 6 болж байгаа нь баталгаатай юм байна. Манай ээж хизээч унтсан 6 цагт л босдог. Уул ус тэнгэрийн хаяа үзэгдэх уран зургийн жааз шиг гэрийн үүдээр ээжийг харуулдан хэвтэв. Жаазтай уран зурган дундаас ээж ороод ирэв. Хормойтой аргалан хөвхөнд сэгсэрснээ хөгшөөн бос. Тулгын эхнэр амаржаад эмнэлгийн тэргээр иржээ. Шөнийн бороонд юу ч дуулдаагүй юм байх та гэв. Хурдхан үнээгээ шувтарч энэ шин төрсөн хүүхэнд цай чанж өгсөн. Амар 2 яс салдаг нь аваа да гэж ээж бовтнона. Тулга ах адууны хулгайд холбогдоод хэдэн сарын өмнө шоронд явчихсан тул ар гэр нь манайхыг дагаж зусч буйн тэр. Ар гэр гэдэгт тулгын 2 жаахан хүү, нас өндөр ээж, нэрайлахаар явсан эхнэр нь юм. Аав ашгүй гаргахаас та гэд өндийлөө. Ашгүй шүл гаргах нь. Би ухсх юм бослоо. Шөнжин сэрвэлж чонсон тул давсаг хаагарах нь. Хөл ирвэгнүүлсэн нойтон зүлгэн дээгүр хэд гүйснээ эргээд гэрлүү харахад арай ойрхон байсан тул ахаад холхонгүй лээ. Хоол очиж бие засч бай хэмээн багаасаа сонсож өссөн бэлээ. Сэрв татсан чиглэг агаар хамар царигаас та. Тулгаахын эхнэр амарчхаар явахын өмнө аавд шүлний хонион зүсэлж өгсөн билээ. Миний хөө хонио хураагаад ир гэж хэлүүлэх шаардлагагүй. Би ажлаа мэдгч аав амдаа хонь руугаа яваад ир гэж хэлж амжлаа. Голын эргээр бэлчих мал руу нойтон ширгэн дээгүүр шилбүрэн унаад давхив. Дөнгөж мандсан нарны туяа өвсний оройдох борооны туслуудыг гялалзуулна. Цахилдгны эрэнд хаяа хөл зурагдах шиг. Хонь барилцахаар хүмүүс гарч ирлээ. Сахалтын 2 залуу намайг хоньд явсны ард манайд буужээ.
Ердийн үед малчин хүн чинь сүргээсээ хөл муу ижлийн дагуулж давхидаг. Жил дараалан суваардаг гэх мэт малаасаа түлхүү иддэг. Шинэ хүн мэндэлсэн үед харин сайн эр хонь унгадаг нь бичигдээгүй хууль билээ. Хоёр айлын 100 гаруйхан хонь дундаас аав тэр халзныг гэд заав. Аава тэр чинь миний халзан хоньны төлж штэ гэд дүү урвалзав. За тэгвэл тэрийг гэд ахаад нэг хонь заав. Юу гэжтэй наадах чинь суваарсан эм хонь гэд ээж хашгирав. Аава тулга ахын эхнэр тэр бор толгойтыг гаргаараа гэсэн штэ гэд би хүний хонь заалаа. Аав дуулсан ч дуулаагүй юм шиг. Миний хонь гэж алгуу таминэ гэсээр ахаад өөр хонь баривлав. Хонио туусны дараа гаргах эргэн гэрийн хаяанд авчирлаа. Хүзүүн дээр нь мордоод гэрлүү зүтгэх намайг хүрэн толгойтой хонь авч давхичих гин. Аав хоньны хүзүүнээс хишиг хэмээх хэсэг хилгас татж аваад цахалтын ахад хутгаа өгчгөөд гэрлүү орчихов. Ах хөл татгиж уувалтай толгой дохилоо. Хоньыг питгэтэл эргүүлээд өрцгийг хадгахад би хойд хоёр хөлийг барьж амжлаа. Хөөрхий хонь дэмил толгоогоо өндөлзүүлэн ган дуугүй ам тэмцэн. Сэтгэл зүрх өвдөх шиг болоод дууга хураав би. Хоньны оронд нь өөрийгөө тавьж бодоход гэдэс өвдөх шиг болов. Их л өвддөг байх та. Хүн төрөхөд мал өгөх юм та. Хонь гаргахыг эмэгтэй хүүхэд харж болохгүй. Гэртээ ор хэмээн охин дүүг маань ээж хөдлөөд явв. Нацаг доржгой чинь миний хэн сургаараа шөл уучихсан штт. Ах нь хурдан хээр мориороо өнгөрсөн өвл тоогоо тасалсан. Том болохоор ойлгонооч гэд ах хонио өвчин. Дүү надтай өвчүү түшнэ гэж булаалдав. Уг нь хамгийн гоё ажил өвчүү түшигч дүү үнхэлцгээ надад өгнө гэхээр нь зөвшөөрчихсөн. Дүү өвчүү түших зуураа хоньны нүдийг хуруугаараа хатгаж үзнэ. Гүзээгээ аваарай. Ээж гүзээтэй баасаа аваад явхад хойноос нь хоёр хөлөг дагав. Шинэхэн ногооны сэвс хамар цоргин. Хашир банхар хонь муулах салхин дор нүдээ анж хүзүүгээ сунгаад дэрсний үзүүр ганхтал үнэртэж амьсгаадж хэвтэн. Хоёр гөлөг гүзээний баас шиншилж цөхөрчхөд ирэхэд хашир банхар дэлүү бас бус хаягдлыг зооглоод хилэн долоож хэвтлээ. Мал гаргаж буй ах цөсийг асар болгоомжтой аваад "Түй" гэд хол шидлээ. Хоёр гөлөг шидсэн зүйл рүү ухс хийснээ банхраас айгаад буцаж хэвтэв. Хар ялаа уулзахад ээж салхин дорн адууны хомоол уугуулав. Танаа хонь сайхан даргалжээ гэхэд аав баярлна. Гэдсэн төмпөнд гаргангуудаа элэг зүрх тэргүүтэнг өрцний цаанаас гаргав. Одоо өвчүү хадаад л болоо. Өвчүүгээ үстэй авлаа шүү ихчээ. Хоньыг 3 хаврыг ууцанд үлдээдэг байхаа гэд тоолов. Царай сайхан шүү. Чацрахаг нь урт таваасаа билээ. Ээж алив цус базаад өг гэхэд хонь гаргаж буй ах нэг гараараа жижиг савндах бүхэл цусыг хэд хүчтэй базлав. Хонио бөгс цээж болгоод гэрт оруулж ханны толгойноос дүүжиллээ. Өглөөний дүүжлээстэй арцыг ээж зайлуулжээ. Гал дээр тогоотой гиз буцлан зөөлрөг гээд хамгийн түрүүн ээж гүзээгээ 3 хуваагаад тогоонд хийсэн. Дүү бид хоёр хөвхний түлээнд уралдана. Чийг үнэрсэн хөх гэрт шинэ гидсний үнэр ухаан балартуулах шахна. Ээж алив хурдал нөгөө шин төрсөн хүн хэцүүдлээ гэсээр
зөөлөн мах татаад зуухны бахлуур дээр шөл буцалгав. Учир мэдэхгүй дүү. Би шөл хүргэн гэж хашгирсаар. Удалгүй эгчийн шөлийг дүү хүргээд ирэв. Шинэ маамааг нь харсан уу гэж ээжийг асуухад дүү мөрөө хавчив. Нэг л мэдэхэд манайд дүүрэн улс амтан цуглжээ. Сагалдын хүмүүс ч бишгүй. Бүх анхаарал тогоотой гиз рүү хандсан мэт. Инээд ханиад яриа хөөрөө болно. Мамбасааны хайр цэгэндах дүнсэн тамхиан дамжуулж сонингоор ороож татна. Энэ олон хүн гиз итгэхэд би цадах болов уу гэж бодохоос харамлах сэтгэл төрнө. Ээж тогоондоо элэг цус чамархайгаа нэмж буйг хараад удахгүй гиз гарахна гэж бодогдов. Том цагаан төмпөнд гидсээ гаргаад зочдон хойморт урьлаа. Аав хажуу айлдаан хишг хуваасны дараа зочид хоолнд эрэмб дараагаар хүрдэг. Чансан махнаас монгол хүн нэг чөмөгч юм аваад цэвэрхэн мөлжөөд орхидог бол юмнаас идэж болдог ганц хоол хоньны гидс билээ. Аав элэг зүрх уушиг чацархай гүзээ бөөр шавай гургалдаа нуглуур сөврөгдөс сэмж сархинаг гэж бүртгэснэ. Айлд хэн хишиг хүргэх үү гэхэд би гэд бослоо. Дүү шөл хүргсэн учраас би одоо өрсөлдөгчгүй. Айлд гидс хүргэх шиг сайхан зүйл гэж үгүй. Хишиг авчирсан хүүд эмээ хоёр чихэр өгч мэднэ. Тулгаахын ээж хүүхдүүд гидс хүлээж байхаас зайлахгүй. Савта гидснээсээ замдаа өмгчмөр байсан ч айлдаа хурдан хүргэхийг бодов. Тулгаахын ээж анайл баярлан угтлаа. Толгой илээд нэг чихэр өглөө. Шин дөрсөн эгчийн маамааг харчих санаатай айлд хэсэг саатав. Гидс хоржигнон дуугарахад гараад гэрлүүгээ гүйлээ. Манай гэрээс хүмүүсийн инээлдэх баяр баясгалантай дуу чимээ гарна. Нөгөө хүмүүс бүгдийг идчихсэн биш угаа. Төмпөнтэй гидс рүү хүн битгий хэл гар багтах зайгүй харагдана. Том хүний урдуур хоол руу дайрч болохгүй тул дэмийл ээжийнхээ бөөрөнд шигдэж суулаа. Гэрт үлдсэн дүүнэр гүзээ зулгааж харагдана. Гэрээр дүүрэн том хүмүүст уур хүрх шиг. Гэтэл томчуудын нэг нь та хэд хоолноосоо идэ. Гэх дуунаар бусдынх нь идэх хурд жаахан багасах шиг. Удаж төмпөнтэй гиз бидэнд ирлээ. Зүрх үнхэлцэг бөөргээд хүүхдийн иддэг бүхэн бараг бүтнээр шахав. Айлын ам суулганд явснаас бусдаар огтлоогүй мэт. Томчууд элэг, уушиг, сэмж бас бус юмнуудаас нь идсэн бололтой. Элэг, сэмж, чацархай, зажлах бүрд шүлс ялгарч амт нь ёр бусын тансаг мэдрэгдэнэ. Ээж дүү бидэхэд хичнээн сайхан мах сайхан гаргаваа. Шөлөнд будаа хаяад гэрээр дүүрэн зочдоо ээж маань дайлсан юмдаг. Олонтойгоо хувааж идсэн хоол сайхан шингдэгдээ. Оройхон ээж хүмүүлээр амталсан гидсэн хуушур хихэл байхдаа дэлгээстэй хаалгаар харагдах уран зурганд хонь бэлчинэ. Хичнээн олуулаа байсан ч бүгдийг сатгадаг хоол гидс билээ. Тэр орой Монголын радиогоор шин дуу яваад байсан нь бодлын цагаан хум байв. Зохиолгдсон Шагжиг гэлэн 2022 он. Уншсан Эрхэнбаярын Батторж 2025 он.